яралтай гурмаар бага насны хүүхдийнтэй үйлцсэн гэмт хэрэг түүнтэй холбогдох нийгэм харилцааг зохицуулсан энэ хуулийн төслийг өнөөдөр оруулж ирж байна. Би улсын их хурлын гэж бүрэн эрхийн хүрээнд энэ хуулийн төслийг яралтай гурмаар хилэлцүүлэх саналыг улсын хурлын нэгдсэн чуулган дээр тавьсан. Энэ одоо миний саналыг дэмжсэн засгийн газар, оюун эрдэнэ, ерөнхий сайд, хууль зүйн сайд энх хоёр нарт бас талархал илэрхийлье. За энэ хоёр асуудал дээр л бид анхаарлаа хандуулах шаардлагатай байгаа гэж ойлгож байгаа. Ягаад гэхээр тэр бага насны хүүхэд түүнчлэн энэ мөрдөн шалгах үйл ажиллагааны нууцтай холбоотой асуудал. Энийг би Монгол Улсын Ерөнхий Прокурорын Орлогч Чинбатаас нэг асуулт асууя. Энэ мөрдөн шалгах ажиллагааны нууцтай холбоотой асуудлыг засгийн газраас өргөн барьсантай холбогдуулж нийгэмд одоо янз бүрийн мэдээлэл тарсан байгаа. Хууль зүйн дотоод хэргийн сайд энэ талаар өөрийн байр суурийг илэрхийлсэн. Энэ мөрдөн шалгах ажиллагааны нууц задруулах явцад хүн гэдэг ойлголт байна гэдэг ийм асуудлыг нийгэмд тавьж энэний дотор ялангуяа хэвлэл мэдээллийн хэрэгслийг боомлох, хүний мэдэх эрх ийг одоо боомлсон нийгэмд одоо шүглүүлсэн хэвлэл мэдээллийнхнийг нухчин дарах ийм арга байна гэдэг ийм ойлголтыг өнөөдөр тодорхой зоригтойгоор нийгэмд явуулж байгааг би ойлгож байгаа. Энд дөрөв хууль зүйн дотоодын сайд энэ байр суурийг илэрхийлсэн. Харин Монгол Улсын Ерөнхий Прокурорын байгууллагын хувьд энэ ажлын хэсэгт орж ажиллаж байгаа хувьд энд ямар байр суурьтай байна? Үнэхээр энэ хуулийн тэр хэвлэл мэдээллийн байгууллагыг одоо хүн гэдэг ойлголтын доор боомлох ийм одоо санаатай зориг байна уу байхгүй юу? Ялангуяа энэ улсын нууц задруулсан гэмт хэрэг гин одоо субъект болох энэ мөрдөн шалгах байгууллагын хүмүүстэй холбоотой энэ асуудал өнөөдөр зайлшгүй яаралтай гурмаар оруулж ирэх шийдэх хэмжээнд одоо бий болсон уу гэдгийг одоо энэ прокурорын байгууллагын байр суурийг нь сонсомор байна. Энэ дээр нэг хариулт авъя. За түүнчлэн өнөөдөр энэ эрүүгийн хууль гэдэг энэ хууль болвол үг үсэг нэг бүрчлэн дээр бид анхааралтай шийдэл гаргаж олон талаас нь ярилцаж шийдэх ёстой асуудал байна. Энд бол хүний амьдралын асуудал, хүний эрхийн асуудал байгаа учраас энд олон одоо асуудлыг шийдэх ёстой гэж ойлгож байгаа. Хилчүүлгийн явцад одоо залруулах шаардлагатай олон асуудал байна. Үүний нэг нь бол одоо жолоодох эрхийг бүх насаар нь хасна гэсэн юм заалт байна. Энэ дээр одоо би хууль зүйн байнгын хороонд ярьсан энэ дээр ямар байр суурьтай байна гэдгийг хууль санаачлагчаас нэг тодруулга авъя. За согтууруулах үед тээврийн хэрэгсэл жолооцсон асуудал бол зөвхөн архиусантай холбоотой ойлгож байгаа. Гэтэл энэ мансуурах гэдэг энэ асуудлыг энд оруулж ирсэн байгаа. Мансуурна гэдэг бол энэ хард тамхитай альба асуудлыг үнэрлэж мансуурна гэдэг ойлголтын давхар яваад байгаа юм шиг байна. Энэ дэр бол одоо хууль санаачлалын зүгээс ямар бодолтой байна? Өчигдөр одоо нэг гутлын тос цав бензин гих мэтийг үнэрлэлтэнтэй холбоотой асуудлыг яригдана гэсэн ийм тайлбарыг хэлж ирсэн. Тэгэхээр энэ төрлийн асуудлыг өнөөдөр энэ хуулиар шиг зохицуулж болох уу болохгүй юу? Энийг тодорхой заах шаардлага байна. За, хий алах уу? Чинбат прокурор 81-р микрофон. За, жигшүүний асуултанд хариулъя. Эргүү хэрэг хян шийдвэрлэх тухай хуулинд хэрэг хүртэл мөрдөн байцалт ажиллагаа явуулах байгуул галуун тушаалтан хэрэг хүртэл мөрдөн байцалтын төлөвлөлт явц үр дүнгийн нууцыг хангалтлахаар үүргэжүүлсэн энэ талаар би түрүүн бас тодорхой хэлсэн. За мөрдөгч төрийн бол албаны нууц байгуулгын нууц гэсэн. Хүний эмзэг мэдээлэлтэй холбоотой ажиллагаанд оролцож байсан байцалтсан хүмүүст нууцыг задруулахгүй байх үүргийг сануулж бичгээр баталгаа гаргаж ажиллаж байгаа. Энэ бол хэрэг мөрдөн шалгах ажиллагааны явцад одоо зайлшгүй хийх төстэй ажил юм аа. Энэ өөрөөр хэлбэл мөрдөн шалгах ажиллагааны явц төлөвлөлт үр дүнг бас алдагдхаас сэргийлж
хийгддэг энэ одоо ажиллагаа. За энэ оруулж байгаа хуулийн төсөл бол энэ нууц ажиллагааны мөрдөнч ажиллагааны нууц задруулсны улмаас үүс хүр даврыг сэргийлж байгаа нэг заалтууд. Энэ дээр хариуцлагыг нь хүндрүүлж байгаа юм аа. А 2002 оны хууль, одоо 86 оны хууль, 2002 оны эргүү хуульд бол мөн адилхан одоо энэ хэрэг үүртс мөрдөн байс шүүгч прокурорын зөвшөөрлөгөөр мөрдөн байцлалтын одоо мэдээ баримтыг задруулсан бол хинч байсан хариуцлага гэдэг энэ хуулийн тогтолцоо бол явж ирсэн. Түүнээс бол 2017 оны хууль дээрч гэдэг юм одоо өнөөдөр орж ирж байгаа хуулийн дээр хүлээх субъектийг өргөжүүлж байгаа юм асуудал бол байхгүй гэж хэлье. За, objection тодруулъя. За, тэр мөрдөн байцаалтын нууцыг задруулахтай холбоотой энэ асуудал зайлшгүй шийдэх ёстой байгаа. Гэхдээ энэ яаралтай гурмаар ургуулж ирэх ийм зайлшгүй шаардлага үүссэн гэж ойлгож байгаа. Энэ ямар ийм шаардлага үүссэн бэ? Энэ талаар одоо түрүүн хариулт авсангүй энэ дэр тайлбар авмаар байна. За хэн хариулах уу? За сайд. За мөрдөн байцаалтын нууцыг задласнаас ус авилгачд оргож байна. Том улгаачд хилийн гадагшаа зүхтаад байна. Хэрэг илрүүлэхэд хад болж байна. Бага насны хүүхдийн хохирогчдын нэр төр ирээдүг алж байна. Тэр хүүхд том болно. Насан төрнээ. Гэр бүлтэй болоо. Ямар урагдлалттай хүчндүүлсэн тухай зарлаад шүү дээ. Хэрэг болгон өөрөө би түрүү хэлсэн. Хүн алах гэмт хэрэг гэдэг бол реалити шоу биш. Ямар ч санаа сэтэлтэй байж болно. Хил дамансан зохион байгуулалттай ийм гэмт хэргийг илрүүлэх боломжийг алдагдуулж байна. Тийм учраас одоо шаардлага гэж ярил одоо би их олон юм ярмаар байна. За одоо бацхын сарын чимэг гişe асуулт.